Альва нэг сонгууль өрсөлдөөнд орсноор би өөрийнхөө улс төрийн карьерт чиг тавина гэж бодохгүй байна. Би үйл хэрэг үнд цэцүүлийнхаа төлөө амьдралаа зориулах гэж улс төрт орсон болохоос аль нэг одоо сонгууль өрсөлдөөнд орсноор өөрийнхөө улс төрийн үйл ажиллагаа зогсоно гэдэг зорилго тавьж ороогүй. Арчлын төлөө 31 жил тэмцэж байна. Цаашдаа ч тэмцэн. Одоо шалтгааллах үедийн тэр бүх зүйлийг би хийх юм төлөө явна. Монгол орны тусгаар тогтнол эрхчлөлөө энэ арчлын баталгаа нь өнөөдөр энэ эрхчлөлөө нарц намын үйл хэрэг. Тийм учраас энэ арц намын гишүүний хөдөлгчтэр өнөөдөр энэ улс төрт бас арчлын одоо сэлхий хагалтсан үнийн нэгний хувьд өнөөдөр энэ үйл хэрэгээс бол эзээч ухарч үйл хэрэгээсээ гарахгүй. А миний одоо улс төрийн карьерт цэг тавихыг хүссэн эсэг бүлгүү этгээдүүд бий. А би тэдний хүслийг хангахгүй гэдэг нь хэлчихэ. Хагаралтай мэтэр, хуваагдалтай мэтэр ойлгуулахыг хүсэж байгаа тэр улс төрийн хүчин эсвэл бүлэг этгээдүүдийн тэр хүсэл санаарахад биелэхгүй. Өнөөдөр Арслан намынхаа 11, 12 дахь хурлуудыг амжилттай хуралдуулсан. Тэрүүгээр Арслан намын одоо шин залуудаараа одоо майн байрын тулгат бол сонгогдсон. За бид нар холбогдох баримт материалыг бүрдүүлээд улсын дээд шүүхт өгсөн байгаа. За улсын дээд шүүх шин шүүхийн хуулиар улсын дээд шүүхийн бүх гишүүдийн бүрэлдэхүүнтэй хуралдаж нууцаар сандралтаар одоо улс төрийн намын бүртгэл улс төрийн намын даргаа асуудлыг шийддэг шинэ хуультай болсон. Хуучин бол улсын дээд шүүх иргэний танхим хуралдаа шийддэг байсан шүү дээ. Одоо бүр илүү өргөн хүрээнд асуудлыг шийддэг болсон. Тийм учраас хуралдааны тов одоо хэзээ зарлагдахын хэлцэх асуудал хэзээ орохыг бол хэлж мэдэхгүй байна. Шүүхийн ажлыг бид мэдэхгүй шүү дээ. За хоёрдугаар тэгвэл өнөөдөр Арц намын шинэ залуу удирдлагууд гарч ирсэн. За эдгээр одоо удирдлагын одоо залуу дарга нар маань ажлаа төлөвлөж байгаа. Ингээд намын одоо цаашдын шинжилтийн хувь зүйн асуудал бол хийгдэд явнаа. За үе үед Арц нам унж усчил ирсэн. Дандаа босоо яваагүй шүү дээ. Дандаа унж яваагүй тийм. Унах болгондоо улам ухаажж хүрээгээд хэлж улам ирч хүчтэй босч ирж дараа дараагийнхаа одоо улс төрийн үйл ажиллагаанд оролцож ирсэн түүхтэй. Энэ жамаар л явах байх.